тэнд ороо жамаа шатаах ч хаад байшингаа шатаах гэдэг шиг ингээд ийм саарлж ихсэлтээс болоод эдийн зас савлагаа үзэж болохгүй л дээ энэ дэр хүн бүхэн санал нэг байгаа. Гэхдээ анхаарах сэрэмжлэх эрсдэлээ зөв төлөвлөх ийм зайлшгүй шаардлага бол байгаа шүү дээ. Аа тэр дисмэ өнөөдрийн төрлийн байгууллага, хууль зүйн яам, мөнгө хадгалт тэмцэг, терроризмтэй тэмцэг, сангийн яам, Монгол банк энэ гурван байгууллагын тайлбар нь нэг баймаар байна. Нэг юм байна. Тэгээ бив нэгэ угуссан тайлбар хийлээд гарч энэ арт өргөдчихнө. Үнэхээр ойлгох хэвэл чит байгаа байхгүй. Тэгээд ингээд хүлээлт өсөөд саянд төр валютын анчны эрсэлмэрсэл чинь тэгж өслөв шүү дээ. Гэвч л нөгөө талдаа бол та хэлжин оо макро орчин бол харцангу бас доктортой байгаа. Эдийн засгийн өсөлт байна, 7% өсөлт байна. Гадаад тал дэоны тэнцэл нэмэх байна. Тодорхой валютын нөөц байна гэд. Энэ бүх зүйлүүдийн энэ арт өргөдөд хийхгүй бол энэний горыг дандаа энэ баялаг бүтээгчнэр л амсдаг байхгүй. Валютын ханшник 10 төгрөгөөр, 20 төгрөгөөр, 50 төгрөгөөр ингэж хөдлөхөд бол баялаг бүтэкчнэр төрхий энэ валютын зээлтэй баашд. Долларын зээлтэй байж байгаа шүү дээ. Өнгөрсөн хугацаанд бол энэ долларын ханшийн хөдлтөөс хамгийн их охьрсон хүмүүс чинь баялаг бүтэкчнэр л байсан шүү дээ төрхий. Ингээд эднэрийн нуруун дээр ингэж асар их том ачаа өөрүүлж ингэж өрөөсө өнгөрч болохгүй юм гашуун дуршил байгаа. Тэм учраас энэ одоо энэ хугацаанд нэгэн тоо та сая олонсын валютын сангийн хурл суугаад ирсэн юм байна. Тэр Парист дээр сая хурлдаа ороод тэр зөвлөмжүүдээ аваад ирсэн юм байна. Тэгэхээр энэ бүх бодитоо үүссэн нөхцөл байдал үүнээс богино хугацаанд бид нар яаж гарах ву гэдэг энэ асуудлуудыг бодитоогоор хэлжээч энэ 20 оныхаа мөнгөний бодлого төр тусгаж оруулж улсын хурлаараа батлуулах яваад улсын хурлын чигсэн би хийх ажил байгаа гэж ойлгож байгаа. Тэ мэ. Тэгэхээр энэ богино хугацаанд энэ асуудлууд шийдвэрлэх юм зайлшгүй шаардлага байгаа гэж. Сая одоо Монгол улсын ерөнхий сайд Японд дайцлаад Японы ерөнхий сайдтай төөчлөр уулзсан биз дээ. Төөчлөр уулзгын дээр Японы ерөнхий сайдны урд та Банк санхүүгийн асуудлуудыг шийдвэрлэ. Тэгжээч бид нэрт танартай хамтарч ажиллана гэж шэ. Японы ерөнхий сайд бүрт санаа зовж байгаа байхгүй. Ийм зүйл хэлсэн байл. За олон улсын валютын сангийн та сая зөвлөмжүүдийг та өөрөө хэлчих шиг бол энэ валютын нөхцөлөөр онцгой анхаараа. Валютын ханш дээр уяатн бодлогоод явуула. Мөнгө мөнгнөө бодлого төр төсвийн бодлоготойгоо уялдуулж ажиллаа гэсэн ийм зөвлөмжүүд өгсөн байна. Энэ зүйлийг л тоорч энэ 20 оны мөнгнөө бодлого төр бид нонцгой анхаарах ёстой гэж ойлгоо а нэг хоёр толуул тэр зээлийн хүү бууралн гэд нийгэм маш их хүлээлт төсцсөн байхгүй маш их хүлээлт төсцсөн. За ягхоо буурч нэг нэг хуваар буурж байгаа юм байна. Түүхэндэ байгаагүй бага хөр бага хөвдө очсон 16.9 17% болцсон гэж хэлж байна. А өшөө одоо жаахан бүтээлч маягаар улсын хурлтаага хамтраад одоогийн байгаа энэ өрхцөн орчныудаа сайжруулах чиглэллүүс хийгдэх ажлууд бас юу н мэдээж механик маягаар буулгах нүдлэг эрсэлтэ трий ойлгож чинь ойлгож чинь. А гэхдээ энэ иргэдийн хүлээлтүүд их байгаа учраас энэ тохирсон мэдээж инфляцитайгаа уялдуулсан макро эдийн засгийнхаа бодлоготой уялдуулсан ийм бүтэл царах хэмжээнүүдийг бид нар яг авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага өнөөдөр байгаа хэвгүй байна. Энийг та бүхэн бас энэ 20 оныхаа мөнгөний бодлого дээр бол оруулах ийм шаардлага байгаа шүү гэж. За гурав дахь нь бол энэ өрийн өрстөл. Өрийн өрстөл. За энэ дээр бол та засгийн газар бол өөрийнхөө өрийн өрстлийг энэ талаар стратегийн бодлого бичиг баримтаа батлуулсан гэж ярьж байна. Одоо ховийн хөвшил дээр байгаа 15 төрөмт доллартой тэнцэх хэмжээний үр байгаа шүү дээ тийм ээ энэ ч эргэн төлөлтийн асуудал байна. Тэгээ өнөөдрийн гадаадын хөрнгө оруулалтын орчин байдгаад дотоодын хөрнгө оруулалтын орчинч бас тийм санг нөхцөл байдал үүсчихэд байна шүү дээ. Тэгээ экспорт ч н одоо 20 21 оны манай гол зэсийн үн нүүрсний үн ч бол эрсдлээ байна гэдэг олон улсын байгууллагууд бас энэ прогнозууд төсөөллүүд хийгээд байна. Энэ зүйл дээр бид нар энэ байгаа эрсдлүүдэ одоо харж ин 20 оны ха бодлого төр зайлшгүй ин өсч болох хэсгүүдийг оруулж түүнээс бид нар яавал өртөг зардал багтаагаар давх х гэдэг энэ бодлогыг л тусах хэрэгтэй гэж бойлгож байна. За гарамж хөшөө